За хаашаа янзын манд үчиа. Хон малны илүүдэд малаа малдахгүй хариулахгүй чи. Олон малтай нь мал хариулдаг гэсэн юм байхгүй хаа хүү. Нийлж байгаа малыг одоо яалтай байлаа дээ. Хаяа хатгаараа бууж, хошуу хатгаараа иддэг бэлчээр шүү дээ. За анхны одоо энэ нутагчаа үе залгамжлын одоо нутгалд ирсэн нутаг Цэрвайцгааны өмчөөд авсан газар шүү дээ хүмүүс. Газрын тухай хууль 52 дугаар зүйл бэлчээр түүнийг зохистой ашиглах, хамгаалах. 52-ийн 7 өвөлжөө хаваржааны доорх газрыг Монгол улсын иргэн хот айлаар дундаа хамтран эзэмшиж болно. Энэ өвөлжөө хаваржааны газар эзэмших гэрчлэгээ юу яадаг юм бэ штэ хөө. Багийнхаа хурлаар өргөдөл гаргаж газар өмчлөх гэрчлэгээ авдаг юм байна штэ. Чи саналаа өгөөч хөө. За ингээд хилцэг асуудлын дараа талаасаар шинээр өвөлжөө хаваржааны хашааны газрын асуудлыг хилцнэ. За ингээд асуудлыг багийн дарга танилцуулнаа. Шинээр хаваржааны газар эзэмших нэг хүсэлт ирсэн байгаа. Иргэн Батайг үрж байна. Манайх хадмынхтайгаа одоо хавцгаад идэх газар байдیں۔ Үлжиж байгаа. Тэгээд шинээр одоо гэр бүл болоод удаагүй байгаа. Тэгээд өөрийн гэсэн өвөлжөө хаваржаа эзэмшлийн газар байхгүй. Тэгээд нэг хаваржааны газар хавцгаатай анаг гэдэг газар одоо барихаар одоо өргөдлөх юм аа. Тэгээд та бүхэн бас багийнхаа ард иргэдээс бас миний энэ хүсэлтийг одоо дэмжиж өгнө гэсэн саналтай байна. Сумын газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөө боловсруулах аргачлал. 7-гийн 1-ийн 3 аж ахуй нэгж байгууллага багийн иргэд малчтын бүлэг нөхөрлөлд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд оруулах саналыг оролцооны аргуудыг ашиглаж авах. Малчин саналын хуудасны загварын дагуу хүсэлтээ сумын газрын даамалд гаргаж өгнө. Газрын даамал хүсэлтийг судалж сумын засаг даргад танилцуулна. Сумын засаг дарга зөвшөөрснөөр дараа жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөний төсөлд тусгана. Сумын газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөө боловсруулах аргачлал. 7-гийн 1-ийн 4 аж ахуй нэгж байгууллага багийн иргэд малчтын бүлэг нөхөрлөлүүд малчтын саналыг багийн төвшөнд нэгтгэх, багийн зүгээс нэмж оруулах саналыг тусгах. Багийн иргэдийн нийтийн хурлаар хэлэлцүүлж санал авах гэж заасан байдаг. Тэр анаг гэдэг газар бол бид маш их олон малтай, бэлчээрийн хомсдолтой ийм учраас бол батын тэр бэлчээрийн өвөлжөө хаваржаа зөвшөөрмөгүй байна. За хажуу хувирганых нь айлууд зөвшөөрөхгүй учраас дэмийн биш үү гэж бодож байна. За өөр саналтай хүн байхгүй бол ингээд санал хураая. За бариулахыг дэмжиж байгаа иргэд гараа өргөнө үү. Иргэн Батын гаргасан өргөдөл дэмжигдсэнгүй.